нэг хувийн татвартай гэдгийг намын мөрийн хөтөлбөртч байгаа, жижиг дундын хувилдч байгаа. Түүнээс шаш авцсан татварыг буцааж дараа жил нь олгоно гэсэн ийм заалт бол одоо улам л их зардлыг төрд болоод аж ахуйн нэгжүүдэд гарганаа. Тэрийг тайлгнана гэж буун зардал гарна, буцааж авна гэж энэ одоо эрх мэдэлтнүүдийн араас гүөх өчнөө зардал гарна шүү дээ. Та бүхэн ойлгож байгаа ш, та бүхний араас очиод төлсөн татвараа буцааж авъя гэдэг дахиад нэг нягтлан хэрэгтэй ш дээ. Ахад хоёр ажилтан хэрэгтэй. Тэрийг очин гутал буцаагаж өгнө гэж байхгүй. Ийм юм хэрэгтэй, тийм хэрэгтэй, дэгж аавн, ингэж аавн, чамд өгнө өгөхгүй. Чи сайхан ярьжин, чи муухай ярьжин. Танаа тайлан болсон байна, болоогүй байна гэх ийм ичнөө асуудал болно. Тийм учраас намын мөрөө хөтөлбөр заасан, жижиг дундын хуйланд заацсан тэр 1% татвар гэдгээр яваач. Тэгэхээр яг ингээд тодорхой асуулт хариулахлаар тодорхой хариулж өгөөч гэж. Тэр 50 жилийн одоо борлуулалтын орлого шүү. Жилийн борлуулалтын орлого нь. Татвар ногдуулах орлого биш. Жилийн борлуулалтын орлого нь 50 сая төгрөг хүртэлх аж ахуй нэгжийг 1% тайлантай гэж оруулж байгаа. Зүгээр одоо би бол санжийн 90 сая сангийн сая 2 бүгдөөрөө 1% 1 тайлантай болно л гэж зург тараад байгаа бол баг жилийн өмнөөс ярьж эхэлсэн шүү дээ. Тэгээ яах вэ? 50 сая төгрөг жилийн борлуулалтын орлого 50 сая гэдэг бол өдрийн орлого нь одоо маш бага. Ийм одоо ийм аж ахуй нэгж бараг байхгүй шүү дээ. Тэгээ ийм байдлаар одоо асуудлыг одоо өөр чиглэл рүү оруулсан ийм байдалтай зүйлээ засна байгаа гэдэгт одоо би найдаж чинь хэрвээ одоо би бол энэ хуулийг бол буцаахын зүв байхаа гэж бодож байгаа. Тэгээд би Бацаандын гишүүнтэйэр нь бол санал нэг байгаа. Бусад улсуудын нийтлэг зарчим бол ашгаас татвар авдаг а орлогоос биш. Тэгээ орлогоос аваад эхлэхлээр ер нь бол дээш гардггүй юм л та. Өөдөө гардггүй. Тэгээ нөгөө жилийн дараа гэдэг юм уу 5 жилийн дараа зүгээр л банкны боол болдог л ийм л асуудал л та. 10% татвараа төлөхөөр нь түүнээс нь 90% нь буцааж олох замаар явна. Энэ дээр ямар нэгэн хүлээх ийм юм байхгүй. Улирал улиралд нь баха бид би санаж байна. Буцааж олгоод байхаар энүүг нь одоо оруулаад өгсөн ийм байгаа юм шүү. Жижиг дунд аж ахуй эрхлэгчнэрээ дэмжинэ гэж засгийн газар нэгэн тунгалчаа та ярьж исэн зүйлүүдээ өөрөө санаж байгаа шүү дээ. Телевизээр ярьж исэн зүйлүүдээ. 1% тайлан, нэг одоо жилдээ нэг тайлан, 1% татвар. Тэрийг л биелүүлэлтэй. Одоо арай л хэтэрч юм л та.